дэлгэр орж ирсэн маш их баярлалаа. За та бүхэнд өнөөдөр хипхоп хүчин дүрэн хөтлөн заа. А өмнөх бичлэг дээр болохоор маш хэлбэр, simple, дүрэн basic, hip-hop basic заасан байгаа. За тэгээ 2000 views өрөөгд дараагийнхаа бичлэгийг хийсэн байгаа. Тэгээ жоохон уудсан дуучлаараа та бүхэнд бичлэг дуустал үзээрэй. За шууд хичээл руу орцгоо. За хамгийн их хөдөлгөөмөр за бүгдээрээ шууд тий баруун хөлөө удаа тавь. Баруун хөлөө. За цаашаа зүг хийгээ. Эдгээр хажуу тийш хийгээ. Ийм хийдэг юм. Тэгээ за эндээс за зүг болтаа. Баруун хөл гадагшаа. Та зүг багшаа баруун. За хийх үйл явдал нь байгаа. Энд за энэ дээр хэдүүлээ яг сайн юм. Дээшээ ритм авсан аа. Дээшээ. Окей. За одоо ритм авсан хэлбэл 1 2 3 4 5 6 7 8. За энэ дээшгийн ритм авсан бол маш жоохон хэлбэртэй. Ийм амар том биш. Ийм хидөө өгөх дээшгийн юм гэсэн. За энэ дээр яг сайн юм. Фитстик яваа. Окей. За одоо шууд бүгдийг яг зөв. Окей. За 1 2 3 2 5 6 7 8. За бүгдээ гараа ингэ хөвчих. 10 даа нисэн. Окей. За энэ дахиад болоо. 1 2 4 5 6 7 5 6 7 8. Окей, nice. За энэ сэдвүүлээ дараа 3 гэвэл дараа авчих. Дараа бол таваа. Угшаа гарч ий. 1 2 3 2 5 6 7 8. Угшаа нэг юм гэсэн. Бидний гараараа ингээд бууныгаас хийх шиг бидээс зөвхөн бууж угшаа. Окей. За яг сэний хөдөлгөөнийг бүгдийн нийлүүлээ явуул чи. Окей. 3 2 баруун зүг угшаа баруун угшаа зүг угшаа баруун. Окей. За хоёр хөдөлгөөн рүү орцгоё. За хоёр хөдөлгөөн нэг нь дахиад хөдөлгөөн байгаа. За шууд хийцгээе. За эндээс баруун угшаа 1. За эндээс и и 2. За хайлнаас юм үү? Баруун угшаа угшаа чи гэсэн. Эндээс нэг нэг тав дээр. За и гээд нэг и гэдэг тавхан дээр болохоор и бидэг ингээд асан хэлдэг шүү дээ. Яг энэтэй адилхан 1 и 2. А и дээр авахта хүлчийн 2 тишээ. Тэгээд гар чин дэшээ 2 гар чин нийлүүлээ. Одоо эндээс угшаа гараа сав савхта 2 гэж нийлүүлээ. Окей. За дахиад удаан нэг хэлсэн. Тамар ура и 1 и 2. За одоо нөгөө талыг хийцээ. Зүгээр. 3 и 2. Окей. За яг хурдан хэлэх юм бол хөдөлгөөн маань яг тав дээр ээж чадах байгаа. Ура и 1 2 3 4 5 6 7 8. Окей. За тэгэхээр нэг яваа гэж хэлээ. За 1 1-ээр угшаа. И и дээр гараад ишээ. 2 2-ээр угшаа. Дараа угшаа хүчтэй сав гэсэн. Савда 2 бүлэг хугацаа нэлэх гэсэн. Окей. За хэвэл нэг хэрэг үзье. Ва и 1 и 2 4 и 4 5 и 6 7 и 8. Окей. За хэвэл 3 хөдөлгөөн нэг байна. За 3 хөдөлгөөн маань болохоор эдэлс том хөдөлгөөн ба. За эндээс шууд хэлцгээе. За гараа ингэ авчих гээ. Яг дөрвөлжин гэсэн үг юм хийх гэдэг. Шулуун, шулуун яг тэгш юм. Ингээд ажилтлах гэсэн үг авчих. Окей. За эндээс угшаа хөлчин 1 2 3. За энэ нь яг л ихэр баруун хөлчин 2 даа зөвхөн угшаагаа. Өгөөж хөлчин 2 даа тогшиж гэсэн. 1 2 3. А 3 дээр болохоор угшаагаа 2 дээр үсрээд үсрээд угшаа зогсох гэсэн. Окей. За тэгэх юм зүйл үзье. Ва и 1 2 3. За одоо нөгөө талтаа
넥 허유 폴. 자, 해봅시다. 넥 허유 폴. 넥 허유 폴. 오케이. 자, 이제 내가 이거 이제 이제 알아서 좋겠다. 이제 바로 허유로 다 넣고 쳐. 오른쪽 테레 넣고 쳐. 와, 이 넥 허유 폴. 여기다 넥 허유 폴. 넥 허유 폴. 넥 허유 폴. 오케이. 자, 우리도 좀 하는 거 맛이 제일 좋은 거 봐라. 이게 요즘에 이렇게 보면서 믿을 게 요즘에 이렇게 좀 어떻지? 자, 이게 양심 이제 소차 믿고 무슨 이게 자, 이제 바로 쇼트 키트인데 와, 이 바로 도로샤 도로샤 같지? 이제 바로 저것을 좀 도로샤 같지? 자, 바로 도로샤 같지? 하셔 좀 같지? 이렇게 더 하시면 될 거 같아요. 오케이. 자, 해야 되게 이제 와, 이 바로 두 바로 두 오케이 자 이미 따라해 주시면 좀 봐라 아 그다 따라해 자 가는 게 낫죠 인데스 넥 다르다 허유 다르다 바로 두 오케이 자 이렇게 해서 나오겠지 와 이 넥 허유 고로 두 다오 조하 다오 네 오케이 자 이게 약 세일이 이대로 와서 이틀에 이틀에 고르마사 되겠지 오케이 함께 해주세요 고와 이 넥 허유 고로 두 다오 조하 다오 네 хошо ухраагаад автаад үзээ. Тэгээд төлөвлөгөө заавал сураарай. За энэ төлөвлөгөөд маань болохоор яг бүжгийн дэгдлэхээс илүү яг та яг ямар ч бүжгийг одоо хипхоп байд авсан энэ төлөвлөгөөнүүдийг сураад бүжиглэх боломжтой төлөвлөгөөнүүд байгаа. За тэгээд цааш та болохоор яг дэгдлийн бүжгийн хичээлүүд орох байгаа. Тэгээд та бүхэн цаг алдалгүй үзээрэй. Тэгээд бичлэг таалагдсан бол subscribe дараад like дараад тэгээд коммент хэсэг дээр сэтгэлээ бас үлдээгээрэй тэгвэл маш сайн байна. Тэгээд цаашаа өнгөөр таалагдсан бол найз удаа түгээгээд өөрийнхөө Facebook хаяг болон YouTube дээрээ тэгээд сайн шир хийгээрэй. Окей, за тэгээд дараагийн бичлэг уулзцгаая. Bye bye. Nice. Одоо юу хийх гэдэг вэ? Go. Yeah. Окей. Я өнөө үг хэлээ. Өнөө өдөр бичлэг. Одоо нэг сайн нэг бүжгийн бүжгэл чиг юм биш үү? Тэгээд ер нь өшт нэг юм бичлэг. Бичлэг даалгавар subscribe хийв гэхээр их гол хий. Тэг. Лайк тавьчих тээ.